Харин энэ байхгүй юу? 30 зөндөө шүү дээ. Сайн байна уу? Инээмсэглэж угтын смарт кар. А, сайн байна уу? Юу, би машин сонирхож явна. Аа за. Ямар машин сонирхож байна хаа? 30, плюс 30. 30 авна гэсэн. Хөө чи ч одоо үр хөвгттэй болъё гэж боддгоо юм уу? Том машин сонирхолтой чи. Би өөрөө мэдэлтэй гяс явал та өөрөө мэдээч дээ. Би хайхад байна. 30, плюс 30 уу? Тий. А за, ийшээ 30 руу дээшээ байгаа хаа. Поо! Энэ нөгөө нэг цагаан өнгийн 30 шүү дээ. Сувдан цагаан. Хараа. Хараа. Ахаа юу? Манайх бүх машинаасаа 500 мянган төгрөгийн намар цагаар урамшуулал гээ хөнгөлөлт үзүүлж байгаа. Бүх машина. Тий. 500 мянган төгрөг хямдралцсан гэж дээ. Энэ чинь амархан халтар болно, ойлгож байна уу? Чи угаалгах юм уу? А? Үгүй. Үгүй үстэй. А? Өөрөө мэдээ сонирх яв. Өөрөө мэд. Өөрөө тий. За. Энэгээр байна хаа. Пүү! Хараа. Энэ завсрын өнгө. За, энийг авъя. Энийг авъя хараа. Энэ яг гоё харагдана. Би оноо авч явах тийм. Дуртай өнгө юм бол авал даахаа. Манайх машин авсан эхний 40 хүнийхээ дунд хоёр iPhone 15-ын сугалаа авуулж байгаа. 15. Тий. Энийг авчилт гоё өнгө. Энэ чам таалагдахгүй байгаа. Тийм биз? Хөө энэ чиний дургүй өнгө. Тийм биз? Таалагдахгүй байгаа үстэй. Бас жоохон завсрын өнгө ч бас онцгой юм уу тий? Тийм. Тэгээ өөрөө мэдээд нэг юм олоод авал та чи одоо толгойг уншил бай. За, энийг авъя. Энийг Энэ ахаа Crown хамаахгүй Crown харин энэ Crown авчидгүй. Тэр ч тэр үнийг хар л даа. Хойлон чи хэд байгаа билээ? Энэнээс. Хойлон хэдэн төгрөгтэй гарч ирлээ? А? Үгүй, лизинг байгаа шүү дээ та. Лизинг байгаа шүү дээ ахаа. Тийм үү? Тий. Урьдчилгаа 20% төлөх юм бол 2.9 хүүтэй. Тий, 40-50% төлөх юм бол ахаа эгчээ 2.5 хүүтэй. 40 энийг авчир та яа тийм тэгэл төл. Чи төлөх үү? А? Чи төлдөг юм уу? Тэг өөрөө мэдээд нэг юм авал та чи. Бас тэгээ тийм тий лизинг гэж байгаа тий. Оо, энэ яг чиний дуртай өнгө. Тийм байгааз? Таалагдчих нь үү? Яг чиний дуртай өнгө байгааз? Чиний дуртай өнгө бол энэ. Тийм дээ. Тийм. Яг. Энэ таалагдчих нь үү? А? Энэ таалагдчих нь үү? Гоё өнгө. Таалагдчих. Болоо өөрөө мэдээд нэг юм ав. Яв. За. Өөрөө мэдээд за. Нааш харин нааш нааш нааш. Нааш энийг энийг Оо, яг тэрнээс өөрөө мэдээд нэг юм авчлаа шүү. Энэ нүүн хүүхэд гадаа хөдөө хүүхэд мүхдэд хөдөө амж явах дээр танах манах хоёрыг тулахгүй олон хүн суучих юм шүү дээ. Энийг авчил та шууд тхүү. Ой. Чи үнийг хар даа. Үүнээс. Аа. Энэ 30-аас бас арай жоохон үнэтэй юм байна. Тэ? Гэтэ бусад газараас бол хямдхан юм байна шүү дээ. За чи өөрөө мэдээд тэр дуртай муртай өнгөө очид авал та чи. Дуртай өнгөө юу? Өөрөө мэдээд. Нэрээ нэр. За агаа энийг авъя. Шууд энийг авчи. Энийг дуртай өнгөө. Энийг шууд энийг авъя. Энийг юу? Тий, энийг авъя. Хөөе. Яг. Энэ чиний дургүй өнгө. Дуртай өнгө чинь тэр байна. Тийм биз дээ би дургүй буруу хөдөлгөх нь үү? Тий. Дуртай өнгө. Энэ. Ха миний дуртай өнгө. Тий. Энийг Таалагдчих нь. таалагдчих. Аймаар таалагдчих. Зүг байна. Энийг ав минийх. Аа за. Таалагдчих нь үү? А? Таалагдчих нь үү? Эгчээ. Та нөгөө нэг нөхрийгөө битгий олон нийтийн газар ингэж хашгичид загнаад байл та. Дарамтлаад байгаа юм шиг санагдаад байгаа юм. Та дарамтлуулж байна хаа. Үгүй. Тэр дарамтлуулдаггүй. Тэр хэзээ ч дарамтлуулдаггүй тийм биз дээ. Би чамайг дарамтладаг үст дээ. Үгүй үгүй. Тий. Бид хоёр үнэхээр аз жаргалтай гэр бүлүүд. Мөн үү? Мөн. За өөрөө мэдээд авсан. Авахар болсон тий. Тий, авахар авсан. За эгчээ тэнд худалдааны зөвлөх нь тэнд байгаа шүү. Тийш очиж тооцоогоо шүү. За. За. Яв. Хүүгээ ач. Хой! Чамд ямар мөнгө байх вэ? Аа. Тий. Хайчгаа яваач. Яаж юм муухай сайн нэг гэртээ. Ийм ааштай. Би л амьдарч чадахгүй шүү. Бэлэн төлөлтөөр гэсэн тий. Манайх бус газрыг бодвол нөгөө зах зээлийн үнээс хямд гэдгийг нь бас ойлгосон. Явах түгшүүр! Түгшүүр!. Ямка нэн. Ирсэн үү? Ирсэн. Ожигч ирчихлээ. Яана. 108 дуудаач, 108 дуудаач. Тэр чинь хүүхдээ 103 102 дуудаач яана. Хүн амь нэр гарч уу яана. Доошо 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 хурдан. Үгүй яа. Зүгээр дуугүй. Хөтгөр байна. Йоо, гош. Одоо хүртэл тэр охидуудтайгаа харьцаад байгаа юм уу? Чи одоо хүртэл тэр олон охидууд чинь чамайг дагаад юм байл шүү дээ. Тэд нар чинь өөрсдөө л дагаад байгаа юм чинь таарай. Би дагаагүй байхаас яа. Би юу Чи ямар юм байна? Чи ямар гондмоор юм бэ хөөе? Би юу Одоо би чамд мэдэгдэл лайв хийнэ за юу? Чамтай. За сайн байцгаана уу? За би нэг мэдэгдэл хийх гээд. За чи яар. За энэ манай эхнэрээс бусад хүүхнүүд бүгд царай муутай. Тэгээд намайг дагаад байгаа тэр охидууд бүгдээрээ зайл. Хайртай гээч. Тэгээ би эхнэртээ л ганцхан хайртай. Бусд нь бүгдээрээ матар. Хэлээч яриач. Бүгдээрээ тонил цаашаа. За баяртай. Баяртай. За. За үнсье. Орой гэртээ иртгээр шүү заа юу. За. Юу болсон бол? Энийх нь эхнэр ирсэн юм шиг. Яана энэ одоо үеийн хүүхнүүд чи ямар аймар болсон юм бэ? Нөхрөө дарамтлаад миний араас дэндүү жаргалтай амьдрах юм биш үү? Уужим уужим л ойлгочихсон олдохгүй..